Positive Mongolia。сайн байцгаана уу? Төвчөгийн подкаст эхэлж байна. Төвчөгийн подкастыг сонгон сонсдог та бүхэндээ маш их баярлалаа. За энэ удаа подкастынхаа зочноор за бас хүмүүс маань өмнө нь бас ээжигээ оруулсан. А тэгтэл бас хүмүүс маань бас ээжигээ дахин өөр сэдвээр оруулаач ээ. Тэгээ ээж нь ямар мундаг цэгцтэй сайхан ярьдгийм бэ гэсэн хүсэлтийн дагуу ээжиг одоо үзэгчдийн хүсэлтийн дагуу таныг дахин зочноор оруулж байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Сонсож байгаа бүх хүмүүстээ өдрийн мэндийг хүргэе. Намайг тоож сонсоод дахин оруулаач гэж хүсэлт гаргасан намайг сонссон бүх хүмүүстээ баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. Саяхан болж өнгөрсөн их хурсын баярын мэндийг бүх сонсогч олон түмэндээ хүргье. За тэгээд өмнөх яриа бол бас хүмүүст айгүй их таалагдчихэ. Тэр дундаа бол таныг бол эсэх үннийг хэллээ. Үнэн үгийг сонссон усуудад юу яасан байнаа? Одоо их таалагдсан байнаа. Тэгээ зөв хэллээ. Үнэхээр сайхан хэлсэн байна гэсэн комментууд бол таны подкастын доор бол ингээд айгүй их бичигдсэн байлээ. Тий. За. Тэгэхээр бол нэг талаараа та бүхэнээс айгүй зөв сэдвийг мөн бас таны үзэл бодол айгүй зөв байгаа юм болоо гэж би бас бодоод байгаа байхгүй юу? За. Үзэл бодол зөв гэхээсээ илүүгээр бид нар өнөөдөр заая байж байгаа орчиндөө хит их ингээд дасаад одоо хүн ингээд нөгөө нэг одоо нэг Монгол ардын нэг одоо дээр үед манай ээж аав биднийг одоо загнахтаа хилдэг байсан. Тэгээ дүлийдэ найдаж унгараг гэж ингээд яриад байдаг. Дүлийдэ юу гэнэ? Дүлийдэ найдаж унгараг гэхчээр юу чихгүй гэж ээж аав загна. Бид тэр тухайн жоохон байхдаа тэр өгний учрыг ч ойлгодгүй байж. Тэр чинь одоо ингээд бодоод ойлгохоор зэрэг орчиндөө хит дасаад ирэхээр орчныхаа сайхан муухай алдаа оноог харахаа болчдөг. Зүгээр тэр орчинд уусчихж байгаа учраас ийм л байх ёстой байх. Ийм л байх ёстой байна гэсэн бодолтой. Ингээд өөрт төрцөө. Тэгэд энээс илүү одоо тий хязгаар өгөө гэдэг шиг энээс илүү сайхан орчин, энээс илүү сайн зүйл, үүнээс илүү зөв зам байдгүй байна л гэсэн байдгүй байна гэж бодхосоо илүүгээр байдлыг мэдхгүй учраас ийм л орчин байдаг гэж бод. Гэтэл бид нар энэ хүний нутаг дээрээ өндөр хөгжилтэй орон дээрээ ингээд өндөр хөгжилтэй орны өнөөдрийг хүргэсэн энэ зам мөрийг нь ингээд сонирхоод судлаад үзээд ирэх зэрэг угсаа амьдрал гэдэг чинь бас өөр юм байна шүү. Нийгэм гэдэг чинь өөрөөр хөгждөг юм байна гэдэг мэдээд тэгээд ингээд ярьсан яриад тэр гэхдээ бол одоо ингээд нэг гадаад орнд ирчихээд Монгол улсаа их орноо тий хүмүүсийн амьдралыг алдаа оноо шүүмжлээ сууж байгаа асуудал бол огт биш. Их орноо муулж байгаа ч асуудал биш. Зүгээр яг ингээд зөв амьдраад зөв нийгэм зөв удирдахч нь гарч ирээд зөв удирдах явах юм бол ард түмэн амжилтанд хүрч болдгийн байна гэдгийг л ингээд би үнэ харснасаа л ярьж байгаа байхгүй юу? Удирдахч нь зүв байх юм бол чиглүүлэгч нь өөрөө зүв байвал ингээд нийгмийн сайхан хөгжөөд улсын сайхан хөгжөөд юугарч дутхгүй ард түмнээ аваа явж болох юм байна. Манай Монгол улс чинь өөрөө дэлхийд энэ одоо өндөр хөгжилтэй орнуудын хажууд хүн амаараа ёсоо жижигхэн орн байхгүй юу? Одоо тэгэл энэ манай ингээд чи одоо ингээд янз бүрийн орны улсууд байхад хамгийн цөөхөн хүн амтаа Монгол улс байдаг байхгүй юу? Бид нар чи ингээд улс улсаа ингээд би тийм орноос ирсэн манай улс тийм нийслэлтэй тийм хөгжилтэй тийм юм гээд ингээд хүн аман тед мэдгээд хэлэхэд би ингээд 3 миллиард хүнтэй гэж хэлэхэд манай хүмүүс гайхаад байгаа байхгүй юу? Гэхдээ Монгол ийм том газрын зурган дээр бид төр хэлж байгаа байхгүй юу? Ийм том газар нутагтай нэ ийм цөөхөн үлдэ. Өнөөдөр нөгөө байлдаад байгаа сэр мэр идэрч одоо юу вэ? Хичнээн сайн хүнтэй. Тийш үү? Тэ. Тэгэхээр зэрэг одоо бид нар ингэдэг нөгөө нэг
хүн ам нь ийм жоохон газар нутг нь ийм том хэрнээ. Одоо би яад мэдээж ангийнхантай манай эдийн засаг муу зуу өдр гэж бол ярихгүй шүү дээ. Тийм ундаг сайхан улс төр эдийн засгийн тухай яриад идэх хилний мэдлэг маажж бол хилнийхээ хэмжээнд л ярина шүү дээ. Тэгэхэд чинь гайхад байгаа байхгүй юу? Яасан цөөхөн хүн амтаа. Тэдэр бол манай Монгол улсыг мэддэгчгүй. А зарим нэгэн сэрэглэн улсууд нь болохоор зэрэг надаас танаа Монгол улсыг мэднэ. Чингис ханаар нь бол мэднэ. А танаа Чингис хаан агуу хүн. Тэгтээ танаа Чингис хаан дэлхийд юугаараа агуу юм бэ гэж асуугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг эн чин бас нэг муу санаантай тед нар танаа Чингис хаан бол дэлхийд юугаараа ч агуу биш. Өнөөдөр Германы ард түмэн тэдэр бол одоо бас дотоод хэмжээний боловсралтай юм уусан улсууд нь бол мэдж байгаа шүү дээ. За одоо Чингис хаан гэдэг хаан бол дэлхийг зүгээр л дайн байлдаанаар байлдаал эзэлцсэн нэг зүгээр л нэг одоо муугар хэлбэл бол одоо дэлхийн 2 дугаар дайнаар гитлерийн герман дэлхийг эзлэнэ гэж хичнээн олон хүн амьтны үе олноор нь хятаж бариад Европ орныг сүйтгсэнтэй адилхан хэмжээний л дайныг үсгсэн хүн л байхгүй юу? А чичил тэр одоо ингээд манай ангийнханаас асуугаад байгаа. Танаа Чингис хаан дэлхийд юугаараа алдартай юм бэ? Тэгэхээр бид нар одоо эргээ гэж ямар дэлхийн талыг эзэлж ирсэн. Эзэлж ирсэн дайж байлдаа хүн амьдаа. Гэж хэлэхэр бас хэцүү юм тий. Тэгэхээр зэрэг одоо би өөрөө хэлний мэдлэгийн хүрээнд бол ингээд тайлбарлчих жоохоо байхгүй. Би маш мундаг хүн байсан яг тайлбарлах гэхээр би бас сайн хэлж чадахгүй байт. А гэхдээ Чингис хаан бол одоо өөрөө л юугаар хэлэж Чингис хаан бол цэргийн маш мундаг өдөртөгч жанжин маш том цэргийн жанжин тэгээд цаашгаа өргөчж байгаа байхгүй яг л би хийж чадахгүй байна гэдэг юм өргөчж байгаа. А тэгээд одоо яг ингэж эргээд бодохоор яг магтах юмыг нь бас олж чадахгүй байгаа байхгүй юу. Баяггүй мундаг цэргийн жанжин яг тэ цэргийн шинжлэх ухааны түүхэнд Чингис хааны одоо аравтын систем төмтгий зуутын систем төмтгий систем мэднээс нь одоогийн энэ цэргийн шинжлэх ухаанд маш чухал үр гүйцэтгсэн гэж л би уншиж ирсэн болохоос биш шинжлэх ухаан тийм нээлт хийцэн тэгцэн ингэцэн итэр гэсэн юм бол байхгүй шүү дээ тийм үл байгаачгүй орчинч тийм байсан. А гэхдээ бас дэндүү олон одоо энэ афган юу эднүүсийг бол хор зэрэг яс юмн дээрэ Чингис хаан бол баг ингээд лалын шашинтай эднүүсийн чинь бас нэлээд устгсан байдаг шүү дээ. Эдгээр бас тэр тал малыг нь зарнууд нь бол уншаад мэдсэн мэдээ. Мэдж байгаа. А тэгээд теднүүс бол ягаад ярихгүй байгаа гэхлээр зэр нэгэд бас надтай адилхан хилний бэрхшээлээс болоод а нөгөөд нь ерөөсөө энэ улсуудын байр байдлыг ингээд дажиглаад байхад улс төрийн сэдвэр ярихаасаа бүгд их зайга барьдаг. Айгүй болгоомжтой. Ягаад бол орон орны улсууд нэг ангис сурж байгаа учраас танай орон танай ангич одоо 11 Манай нэг чинь 21 хүн сурж байгаагийн 17 8 орн байгаа байхгүй нэг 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 нэгээр ингээд тэгэхээр зэрэг орон орны улсаас сурж байгаа учраас орон орныхоо эдийн засаг улс төр нийгмийн асуудлыг ярихаасаа бүгд их эмзэглэн одоо жишээлбэл Иран, Ирак, Афганистан, Сир эдгээр чинь хоорондоо байлдаад байгаа орных нь нэг дор нэг ангис сурж байгаа удаараа танай орон муу манай орон сайн гэж ярьдаг тийм асуудлыг юусаа сөхөж тавихгүй ярьдаггүй. Та тэгэхээр бас их сонио. Энэ бас амьдрал өөр их баялаг юм а тий. Та бол за мэдээж Монголд байхдаа 10 жил сургууль сурч ирсэн, оюутан болоод сургууль сурч ирсэн. А энэ дотор энэ анги хамт олон бол одоо сурж байгаа анги хамт олон болоод бас тэр болгон хүн амьтанд олдоод идэггүй сонин бас анги хамт олон бүрдэж байгаа шүү дээ. Харин сонин анги хамт олон нэг анги коллектив болчиход байгаа байхгүй юу? А тий. Ягаад гэхээр зэрэг орон орных нас хаз хязгаарлагдахгүй тий. Орон орны үзэл бодолтой орон орны бас эдгэр чинь бас өөр өөр орны шашинтай. За их сонин шүү дээ. Зөв зөв одоо хүмүүс сонин болгоч л ярьж яхад чинь яг ингээд өдрийн 12 цагт манай хичээл ингээд завсарлахад манай ингээд одоо 2-3 мусульман авганаар хичээл дангийн хойдлын болонд очиод мөргөдөд гэнэ. Нөгөө мөргөдлөн мөргөлийн цаг нь олцсон гэл. Мөргөдөө хевсэ дилгээд хевсэ дилгээдэд тэр нэг доогуура нэг юм өмсдөг юу пүшэг юм цүнхнээсээ гаргаж ирж байгаа л өмсөөд л тэгээд л нэг чинь олжчих олбогшиг юм өвдгэн дороо тавьж гаад мөргөдөд идэг байхгүй.
Тэгээд бусад орны улсууд болохоор зэрэг өөрсдөө мөргөлийн цагаа гэртэнд бай таарсан бол тэд нар угаасаа мусульманчууд мөргөдөг учраас юу сонир биш. Надад бол таймаар сонир харагдаж байгаа. Идэ татраа юу гэж бодож мөргөдөг болоо, юу гэж амандаа үглэж байгаа юм болоо тэр бичих саваагүй талын хүн шүү дээ. Тэгэж мигэл амар сонир хит маяг манай монгол шиг сунд мөргөж ийнү гэхээр арай өөр. За тэгээд зарим нь тэгэл мөргөөл өнө дундан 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 гал дуурал. Тэг. А зарим нь болохоор зэрэг одоо яста бас л Есүс Мэсүсээ ягаад хоол мод өдрийн цай маяга хоол модоо идэхтэй амантай буутнаар алдах малдах гэл ингээл юм. Хоол идэхээс өмнө Есүс Христ эзэндээ залбираад. Яруусо тэгэл яг ингээд нарийн ингээд ажиглаад бодоод ингээд хүмүүсийг ажиглаад байхад одоо Монголын төлөөлөгч биеийл газараа маанаг тухай ямар шашин шүтдгөө ямар ч мөргөл үлддэг гэх тиймэрхүү л амьтад сууж байгаа байхгүй юу? Аа. Тэгээд бас за нэгэнт одоо танаа ингэрүү яриа маань хазаагад орсон учраас бас танаа ингийнхэн чинь бас нэг сайн хэл мэдхгүй тийм олоолаа гэж бас хүм муулдаг гэдэг байгаа юм тест. Аа хөгжилтэй шүү дээ. Яг та өнөөдөр жоохон уус төрч биш Монгол улсынхаа нийгмийн асуудлыг шүмжлэхгүйгээр зүгээр хөгжилтэй хүнхэн юм ярий гэж бодоход манай гихчд бүгдээ хоорондоо ингэж төс тас гэж бүгдээ ярьж чадахгүй хэрнээ тохоо зангаад нэр хитэн сурсан үг мүгэ холбоод наачаа цааш нь харуулаад багш нараа энэ багш энэ сайн багш тэр ёстой хөөрхөн энэ нь ёстой тийм юм гэд хүмүүсэл болсон хойд би энийгээ бас шоолоод юу яад бас тэгээд анги дотроо бас би энэтэй найзлаад нөхөрлөл бас жижигхэн дурлал мурлал явагдаа бас их юм болно хэлж чадахгүй ирнэ л ингэч мөнгөд тохилцод зангацаад тий Тэгээд дийлийнх нь ер нь нас нь хэддээс хэдэн насныхан байна Одоо би одоо нэг 50 гарцсан гэхдээ би ангидтай хамгийн ахмадад нь ороод байгаа байхгүй юу. А за тэгээд ерөөсөө нэг 22 1 2 тагаас эхлээл нэг 50 орчим насны улсууд л байгаа байхгүй юу. А гэхдээ дийлэнх нь 31-ээс 34 5 насны улсууд. А тэгээд дийлэнх нь эрэгтэйчүүд. Эрэгчүүд. Яа тэг зэрэг нарабын хүүхнүүд бас нэг их сурдаггүй юм шиг байгаа. А тэгээд эднэр чинь ерөөсөө айгу хүүхд гаргана хүүхдээ гаргаад гэртээ хүүхдээ харддаг. Одоо нэг анх яг ороход л жирэмсэн байсан хүүхэн манай гэр хүүхэн бид нар чи 2 жил сурах үүрэгтэй байхгүй юу? Жирэмсэн байсан хүүхэн төрлөө гэж яваад за тэгээд нэг байж гэсэн хүүхд нь аваа болсон гэд буцаад ангид орж байгаа байхгүй. Тэгээс чи төд бодлого одоо дахиад төрөхгүй явж байгаа байхгүй. Чи 2 жил 2 хүүхд гаргачих. Тэгэхээр зэрэг эднийхэн дайм байлдантай чи хүн амьтны нас сурдаг байх, өрөгддөг байх, өөрсдөө ч амьд байгаанууд нь айгүйх төрнө. Тэ. А тэгэл нэгэд хоорондоо ярьж байгаа яриа мэрийг ингээд сонсож бариад ингээд байхад нэг нөхрийн хоёр их нэрчгэл байж байгаа юм шиг үү. Тэгэхээр тэднээс өөрсдөө тэрийг бас айгүйх нуудаг юм шиг байгаа. Нуун. Бас хамаагүй хэлэхгүй. Хамаагүй хэлэхгүй. Бид эгчтэй хоёр юм болоо. Нэг л их татна байгаад дэсэ хоёр залуу хүүхэн нэг жоохон ахмад хүүхэн хоёрыг хараад дэсэн чинь тэр хоёр нэг нөхөртөө эгчтэй одоо ингээд нэг нөхрийн хоёр ихнэр байсан. А тэгсээ тэрийг айгүйх нуудаг юм билээ. Нуугаад ингээд яаддаг. А шивэдний хуулинд хоёр ихнэртэй байх хууль мөр байхгүй учраас нэг нь зүгээр дамтраа амьдрч болоод нэг нь яг баталгаатай тэр үлэн болж явдаг юм шиг л. Ярианаас нь ажиглахад. Одоо тэгээд нөгөө хоорондоо дайтаж байгаа тэр орны хоёр хүн чинь ингээд нэг танхимд нэг хичээл сонсоод байж байгаа. Одоо тэр хоёрын хоорондын харьцаа үйлдэл нь ямархуу байх юм? Үзүү зүгээр. Яруус ингээд манай хэрэг чинь нэгэн тэл анги хамт олон тийм нэг ингээд баг Одоо нэг коллектив одоо нэг ингээд ангийн хүмүүсийн чинь шалгалт малгалтын дээр нэмэх юм идэхгүй нөгөөдөртөө хийж өгөөл гасмяс ингээд тэгэл алтан малдаа хин хийж бол хуруу гараараа зангаад ингээд мэдээ хуулуулж муулуулаад нүд амаа тахилцаа зөө зөө гэл ингээд тест бүглж яах чинь аа дөрв шүү өтер гэл ингээд хуруу гараараа заагаад тэрөөс өтер байлдж байгаа орон мор хамаагүй хамаагүй идэх бас тэгжээд их хоорондоо хэлгэмсүү Аа. Аа тэ тент ажлын байр гарлаа теглээ инглээ гэдгээ хорондоо айгүй хилэн би биэндээ бас би биэндээ айгүй тийм тосорхоо ингээ хараад байхад монголчууд их нэг би биэндээ нэг мэндийн зөрөө байхгүй аль ингээд нэг ингээд гатар матуу дайрал тараа нэг мэдлэгчгүйгээр шуршуртгаал алгуулчихдаг шүү дээ. Яагаад ч тэгдгийг би бол өөрөө одоо нэг монгол дайралтай ярих юм бол ярмаараа санагдаад идэг байхгүй юу? Тэгээ монгол чөтөл тэхгүй шүү дээ. Ерөөсөө аа нэг Монгол авгаа явж гин гэсэн шинжтэй зөв шуртгаал хажуур зөрөөл өнгөрчтэй. Эднэр бол тэхгүй.
Айгүй тэнд ажлын байр байлаа тэгсэн гисэн энд байр тэгж ийн ингэж ийн гэл би үүнд айгүйх зөвлөгөөгдөн лээ. Одоо гоожин байсан усууд итрэн тий. Тий. Тэгээд айгүйх би үүнд тосрох уу. Ингээл энтриг ингээл одоо ингээл бид нар ингээл хараад чи нүдэн дээр болж байгаа үйл явдлын мэт чин тий. Ингээл хараад ангууч чин монголчууд бидэнд байхгүй зан авир монголчууд биднээс гарамгүй үйлдэлүүд тэр ингээл өөрөө ирэхгүй ингээд нүдэн дээр харагдахаар ингээд хүссүүсээгүү бид эндчнээс ажиглаа сурж байгаа байхгүй тий. Тэгээ энэ байдал энэ зан чанар монголчуудад маань үнэхээр хэрэгтэй өгүүлэгдээд байгаа байхгүй. Та нэг өөрийнхөө одоо хамгийн одоо бүр ингээд бодхоор л энэ л монголчуудад хэрэгтэй юм байна гэсэн тэдрээ сурж авсан одоо юу гэдэг нь тийм зүйлээ нэг хуваалцаач. Миний бодлоор бол тийм монголчууд яг энэ заныг нь одоо ингээд амьдралдаа өөртөө шингээгээд хэрэгжүүлээд явбал одоо тухайн хүн өөрөө амжилт нь хүн өөрөө амжилтанд хүрнэ гэдэг чинь хүн нэг бүр амжилтанд хүрээл амжилтаа сайхаа бүр өндөр дээд амжилт хүшин шүү дээ. Зүгээр өөрийнх нь амьдралд амжилттай яваад хоёр итгэхгүй хоос хоонохгүй үр хөвгдүүдтэй боловсралтай болгоод амжилтаа сайн яваад тэр хэмжээгээр улсад амжилттай болно шүү дээ. Улсад ахиж дуусан хөгжилд нэг айлт нэг өргөч гсэн улсаас хараад биш улсын халамж авахгүй явна гэдэг чинь эн чинь хэрэгтэй байгаа байхгүй. Энийн юун дээр юуг аваасаа гэж бодож байгаа юм бол эдгээр яг өөрийнхөө үүрэгт ажлыг оногцсон ажиллаа. Оногцсон ажил гэдэг чинь бас өөр шүү дээ. Одоо чи жишээлбэл нэг альбан газарт ажилд орлоо гэхэд чамд оногцсон ажил бол чи өнөөдөр одоо 5 дэвтэр үдээ гэдэг бол чиний оногцсон ажил бол чинь үүрэгт ажил гэдэг бол чи энэ дэвтрийг ерөөсөөл хийгээд дуусгах чиний үүрэгт ажил бол чи яг энэ дэвтрийг хийгээд дуусгах үүрэгт ажлыг чи маш тий ингээд хурдан нэгд хурдан чанартай маш зөв яг хийгээд ингээд ерөөс чанарын өндөр төвшөнд ингээд хийж дуусгадаг итэр айгүй тийм зарчимтай ард юм юм байна. Ерөөс яг барьад авснаад айгүй тий одоо ингээд нөгөө юу яг өөрт оногцсон өөрийн үүрэгт ажиллаа. Одоо өөрөөр хэлбэл өөрийн үүрэгт ажил гэдэг бол чи цалинга авдаг ажлаа. Чи цалинга авдаг ажлаа чамд яг цалингийн чинь өгөх хэмжээд чамд цалингийн чинь өгч байгаа учраас тэр ажлыг чи 100% яг чанартай тэгээ бүр чанартай манайш халтурдахгүй бүр чанартай тэгээд зөв яг хийж дуусгах л тох байхгүй яг хугацаанд нь. Яг ингэж ээжэлд эдгээр яг тийм үлгэртэй явж байгаа байхгүй. Тийм мундаг явж байгаа байхгүй юу? Юу хэч вэ? Тийм. Тэгэхээр энд амьдарч байгаа яг эдрийн тунд ажиллаж байгаа улсууд бас энийг ингээд ажунаас нүдэрээ хараад бас сурч байгаа хөл та тийм манай. Тэгэл одоо бүр ажичгэ юм дээр ингээд харагдаж чинь заа. Зам хөндлөнгөд гарах гад хөндлөн гарах гад зогсож байгаа хүмүүс одоо нөгөө замын тэмдэглэлийн дээр очоод замын төрлийн тохионы төвчлөөрөө хүмүүс нь өөрсдөө дарддгийн ингээд дарлаа. Дамаас ирж очиж байгаа ямар ч урсгалт машин байхгүй зүгээр жижиг туслах замаар зам хөндлөн гаргаж байгаа хүн тий төв зам биш зүгээр туслах замаас зам хөндлөн гаргаж байгаа хүн гэрлийн тохионы гэрлийн оо тий тохионы конопыг дарчихад би бол одоо ерөөс ингээд хоёр тишээ харахад нэг ч машин байхгүй болохоор шатгал туслах зам жижигхэн зам юм чинь гарчмаар санагддаг гарчмаар санагдаад байгаа санаанд багтаад байгаа байхгүй би бол гарчна тэгтээ ерөөс хогт хөдлөхгүй засаад тахлаар зэрэг хүмүүс явахгүй хөдлөхгүй засаад тахлаар зэрэг би бас дурайгаад хөдлөхгүй засаад байгаа аахгүй юу би ганцаараа гараад явчих утгагүй байгаа аахгүй бас өөрийгөө хөндлөх хэрэгтэй шүү дээ яагаад тэгэхээр зэрэг намайг монгол гэж мэдхгүй энэ шинэ авгаа те ингээд ямар тэнэг юм ба машин гараад машин удаан тохиогоор гарчлаа гэж л бодно болохоос ш тэ а энэ одоо яарч энэ гэж бодохгүй шүү дээ. Айгүй бүтүүлэх харагдж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ерөөсөө эднүүсийн ингээд хуй журам жижигэн ч гэсэн энэ улаан гэрлэр гарч болохгүй гэсэн журам л байна шүү дээ. Дүрм журмыг шагшталт баримтлагдаг. Тийм зам нь ерөөсөө айгүй хэрэгтэй байгаа байхгүй. Бас ингээд нэг жижигэн юм дээрээс одоо ингээд дэлгүрт ингээд очирлаа зогсож ялаа. Миний яг урд нэг өвгөнд зогсчихсан байхгүй яг цагстай юм аваржээ. Тэгээд тэр хүн нэг юм авха мартцал юм байна л да. Буцаагаад дэлгүүр ингээд тэр юуру лангуу тасаг руу гүйсэн явсан. А тэгээд ирээд миний урд л зогсчихсан миний урд зогсчих болно шүү дээ. Тэг чи миний ард хоёр хүний ард нөгөө төч дахиад зогсож байгаа байхгүй. Очирлаа. Тэгэхээр би нэ миний өнгөө дурд ороо чи энд байс гэж үгүй би сая юм нэмээд авцгаа. Одоо ингээд танаас ард.
Тэгвэл манай монголчууд би энд байсан. Би захицсан. Йоо монголчуудаа очир төр захисан гэдэг үг чи бүх газар хэрэглэгддэг шүү дээ. Эмгэлгүй үүдэн зарчсан. Би очир захицсан байсан юм аа. Өөрөө очирлаг байж. Өөрөө очирлаг байж. Дэлгүр оршаанд очижсэн. Би очир захицсан байсан. Энд би байсан гэдэгт зүтгэл орчдөг шүү. А тэгэхэд ерөөсөө яг миний өмнө зовсчаал сагсан дээрээ нэг юм нэмж авчаад хоёр хүний ард одоо гурван хүний ард надтай нийлүүлээд ард ингэ зосчиж байгаа хөө. Тэгэхээр би сандраад чи энд байсан энд ороо гэж үгүй би юм нэмээд авцгаа. Одоо энд чинь бас тэгдэж штэ юм очилж яхад ингэ юм жоохон юмнаас л энэ хүмүүс энэ бол би бодохтаа бол энэ улсын хөгжил биш энэ бол хувь хүний хөгжил гэж бодож хүмүүсээ хөгжил энэ чинь нэг улсын хөгжлөөс гаднаас хувь хүний өөрийн хөгжил бас давхар явж дээ тийм улс хүмүүжил бас хүмүүжиж яваад байгаа байхгүй ягаад тэр зэрэг энэ улсын өндөр хөгжил мөгжилд одоо тэр хувь хүмүүсийн энэ хүмүүжил асар их үр гүцэтгэж байгаа байхгүй бүх хүмүүс нь цэгцтэй яг барьснаа хийдэг яг ч одоо ингэ дэлгүүрийн очирд яг очироороо явна гэсэн журам таалал тэр журмаал сахиж байгаа байхгүй түүнээс биш дэлгүүрийн очир замбраагүй явна хүн чөлөөтэй юма бичүүлнэ урд нь хайгуур загсан максим танил тал нь оргоо тэр гэсэн журам байгаагүй л байж дарааш манай монголч гэсэн тэм журам байхгүй ш гацхан тэр журмыг хэрэгжүүлэхгүй байгаа тал байхгүй журам нь бол байгаад идэг хэрэгжүүлдэггүй мэдээж монгол хөрх юм нь бас байхгүй ш байж л байгаа ш тэ очироороо яваарай хүй хай тэр гэд а тэгэхээр тэр журмыг манай монголчууд хэрэгжүүлдэггүй хинэггүй аа байхгүй юу одоо энд чи ингээд бас ингээд очирлол ингээд зогсож явах чинь одоо жишээ нь би ингээд очирлол ганцаараа ингээд зогсож явахад та хурж ирэх юм болоод мэдээж өө дөвшөө чи зогсож байгаа юм уу али хамт зогсоод очирлыг л ингээд Монголд байсан болоод ингээд урдур энд бол ерөөсөд ихгүй таньдаг хүн бүр тэр урд ингээд очирлоо зогсож ивэл эдийн ингээд таньдагч байсан одоо мэдлээд ярьчаад тэгээ бүр хамгийн хойд ихнээс нь очирлоо өөрөө л очирлоо тий а хэрвээ ингээд тэр хүн таньдаг хүн ингээд байгаад хүй хаяа инэ тэрэгэд ихе хамттай очирлох юм л арт лүсүүд нь ууралдаг. Тэгээд цагсан байсан инэ тэрэг хэлэх юм бол бүр ойлгохгүй зүгээр татаж аваа гаргачихдаг юм биш үү? Тий. А би тэгж гаргаж маргаж байгаа та тохиолдолтой ерөөсөө тааралдаагүй. А гэхдээ хүмүүс нь өөрөөсөө очир урдуур орохосоо ичин яг тэр тийм үйлдэл гаргадаг болохоор хүмүүс айгүй автор дургу би нөгөө нэг удаа нөгөө дэлгүр хямдрын гэдэг нөгөө хямдрын дэлгүр чинь ингээ өглөө хаа байгаа айгу нөгөө юу яц хүмүүс нэг очирлаад нөгөө дэлгүр онгоохоос өмнө ингээ юу яцдаг штэ тэгээ би нөгөө яг тийм электрон барааны дэлгүрт яг очирлж исэн байхгүй тий чи ингээл амар урт очир болоод ингээж яхаад одоо жишээ тэнд бол Монгол сэтгэхүүгээрээ болоод ингээ монголчууд нь тааруул хүү цай сайн чи монгол ачамтаа цог очирлж игээл очирлчих гээд байгаа штэ тэгт тэр артлын усууд итэр айгу дургуцт юм бэл тий бид нар очирлж гин чи хойноос очирл гэсэн Энд бол нэг тийм дүрм үйлчлдэг. Тэгээ трийгээ ч бас хүмүүс нь мэддэг. Тэг яаж таньдаг хүн, яаж ээж аав нь хойноос нь хоцроод ирсэн байсан ч бүр хойноос нь л эхэлдэг тийм бил. Тэг энэ бол энэ ардаа энэ аахгүй. Хүн хүнээ хүндэлж харьцсан гэдгийг нэг хэлбэр. Ягаад гэвэл тэр очирлоо зогсож исэн тэр очир 15 минут зарцуулсан хүний дөнгөж ирээд тэ зогсон хүн ар тэр хүмүүсийн хүлээ зогсон 15 минутыг хүндэлж штэ. А түүнээс биш одоо миний таньдаг хүн тэр урд байх юм бол өөрөө тэр очирт 3 минут зарцуулаад тэр хүмүүсийн урд орчих гэсэн сэтгэхүй идэг нэгд байхгүй. Хоёрт тэр 15 минут жишээ нь 15 минут зогссон хүмүүсийн цагийг нь хүндлээд араас нь зогсон. Энэ ингээд харахад ингээд жижиг юм шиг боловч хүмүүс ингээд ярихад оо ямар ядрагатай гэж бодогдож болох боловч энэ бол маш том соёл хүн хүнээ хүндэлж байгаа маш том хүндлэл. Тэгэхээр зэрэг ерөөсөн монголчууд нөгөө би бас түрүүн хилээд өгдөг нөгөө том хөгжил мөгжил зам гүр том барилга гэхээс илүү хүн хүнтэйгээ хүндэлж харьцаад нэг нэгнийхээ хийж байгаа ажлыг ч хүндэтгэх нь хийж байгаа ажил хийж байгаа хүн өөртөө харьцах гэж орж ирсэн хүнийг ч бас хүндэлж харьцаад ингээд дэвэл ажил дэх хурдан аа гэхэл уртур хоёр гур нь ороод ингээд хэрэлдэж уралдаад ингээд тайлбарлаж байгаа тайлбарыг нь сонсохгүй маргад заргаад ингээд байхлаар зэрэг Яг тэр хоёр хүний хувьд ажиж явахгүй ард ардаас нь хүлээж байгаа улсуудад аюу бухимдалтай болчихж байгаа байхгүй. Тэгээд тэр урдуур нөө манай монголчуудын нэг тийм сэтгэлгээ урдуур дайраад орох ч юм уу тий урдуур нь төрүүлээд орчхороо
За би өстой сэргэлэндээ ингэчлээ гэсэн нэг тийм бодол зүйд яг үндэ бол тэр бол сэргэлэн зам биш байгаа хөөх. Тэр зүгээр бүдүүлэг зам. Бүдүүлгээсээ гадна айгүй тийм мичмэр үйлдэл бол чарч байгаа хөөх энд бол тий. За нэгэд одоо ингээд өндрөх хөвчтэй. Нөхөр бол өөрөө би өстой. Лаг сэргэлэн байна да. Сэргэлэн байна ястаа. Сэргэлэндээ орчлоо да тэргээ тий. Тий усууд ястаа тэнэгтээ доочрж хаад би ястаа нэрэ гаралтай ганган байна ястаа гоё юм гээд бодчихж байгаа хөөх. Тэгэхээр зэрэг энийг бас ингээд тий жижигч гэдгүй энийг бас хэрэгжүүлнэ гэдэг чинь бас л нэг том соёл хүмүүжил хүндлэл юм л байгаа байхгүй юу. За. За одоо хоёул нэлээд бас нөгөө таны сургуулаас далигаал бас нэлээд юу яачлаа. Одоо би танаас нэг л юм өнөөдөр асуу гэж бодсон байхгүй энэ хүүхдийн хүмүүжлийн талаар та яг юу гэж боддог вэ? Тэгээ ер нь бол та ер нь яг би танаас яг асууя. Намайг ер нь ямар зарчмын дагуу ямар бодол өөрлөж ер нь намайг багаас нь хүмүүжүүлсэн юм бэ? Би яагаад энэ асуултыг асуугаад байна вэ гэхээр нөгөө таны нөгөө подкастын доор ингээ хүүхдэд зөв хүмүүжүүлсэн, чухантай ээж гэдэг тийм хүмүүс битсэн байлээ л дээ. Тэгэхээр би ингээд эргээд ингээ бодсон чинь ер нь ээж минь намайг ер нь ямар зарчмыг одоо жанжин шугамаа болгож ямар зарчмаар ер нь намайг хүмүүжүүлээд өдий хүрхсэн юм бэ? Энийгээ та нэг нууц өвшөлтэй хэлээч гэж. За би бол одоо яг ингээд монголчуудын нэр томьёогоор одоо яг ингээд албан ёсны хэлэлцээнд хэрэгэлдэг нэр томьёогоор хэлвэл өөрөө би өрх толгойсоо эмэгтэй гэдэг нэр томьёндор одоо хоёр хүүхдээ өсгөж хүмүүжүүлсэн. Аа манай хоёр хүүхдээ одоо хоёулаа насан турш, хоёулаа дээд сургууль төгсөөд, хоёулаа өндөр хөгжилтэй оронд магистрийн зэрэг хамгаалаад, би бол хоёр хүүхдээсээ таарийн, таар бол миний чимэг, таар бол миний бахархал, аа миний өнөөдрийн туусан амьдралын үр дүн бол таар. Яа тэгэхээр зэрэг миний ганц боддог юм юу байсан гэхээр зэрэг те хүн би яхаа өөрхөн би хийж байна уу өөрхөн одоо амьдралыг үр ачааллаа ботсон бол би өөр хүнтэй суугаад ингэж явчих болох байсан. Би цаг тааж сайхан ч хүүхэн бай. Нэг хүнс сайхан байгаагүй гэж яхаа намайг таньдаг уусаа ямар хүүхэн байсныг хэлхэл байхад гисэж чигсэн бас нэг гутлаач хэлсэн ном нойргоор бол байсангүй. За яа. За тийм байгаагүй байлаа гэхэд би бол тийм ийм бүөрхийн бие амрыг харсан бол хантай бүтэ болчих байлаа. А тэгээд яг ингээд та яртаа хоёулхно үлдсэн он цагуудад бол тор зэрэг юу ихэлсэн гэхдээ артчлал гараа. Дэлгүүрийн лангуун дээр дөнгөж өстөнд нөгөө ёстой нөгөө картын бараанд ороод ийм хэцүү он цагуудад бид гуруулхнаа үлдсэн байхгүй юу. За ингээд ирэхэд зэрэг надад ингээдтэй нэг хүний цалингаар 2-2 хүүхэд өсгөөд байр гэрлийнхээ мөнгийг төлөөд ингээд аваад явна гэдэг бол бас л хүнд ачаа байсан нэгэд. Хоёрт болохоор зэрэг няхуу гэхээр зэрэг яг цаг зах зээлийн ороо босгоо үед ингээд нөө багш нар маань ч гэсэн бас хүүхдүүдтэйгээ ингээд харьцахад бас хүндий болоод ингэж мэдээд ирэхээр зэрэг би хүүхдүүдэд яаж зөв хүмүүжтэй хүн болох вэ? Яаж би энэ ороо босгоо үед чинь одоо ингээд хүүхдийнхээ хүмүүжлийг алдахгүй шиг хүн болохгүй гэдэг асуудал надад бас байгаа байхгүй бодож байгаа шүү. Би ч бас их хүн юм чинь. А яас миний яг өөртөө барьсан жанжин шугам бол юу гэхээр зэрэг би бол их хүн байх ёстой. Яат гэхээр би хүн мөнх биш хүн өхөн. Бурханы өмнө очиход чи сайн нэгтлэн байсна уу? Сайн хантай, сайн ихнэр байсна уу гэж хинч надаас асуухгүй. Намайг хүн өхөөд очиход миний үлдсэн үр хүүхэд заа юу? Сайн явбал за тэдний хүүхдүүд сайн явна гэхэд миний одоо манай монголчууд нэг ярьдаг шүү дээ. Өгснөөхөө ясыг үндэлцүүлэхгүй гэж. А тэгэхээр зэрэг өөрийнхөө ясыг үндэлцүүлэхгүйгээр хүмүүжлтэй хүүхэд үлдээх юм төлөө би сайн ээж байх хэрэгтэй байна гэдгийг бол би яг тухайн үед өөртөө бодсон байхгүй юу. Тэгээ сайн ээж байхын тулд би өөрөө л энэ хоёр хүүхэдтэй одоо үлгэрлэж харагдах ёстой. Үлгэрлэх ёстой. Надаас өрхинч таард үлгэрлэхгүй учраас тэгэхээр зэрэг би бол сайн ажилтан, сайн нягтлан, сайн ихнэр байна гэхээсээ илүү сайн ээж байхын төлөө таарын төлөө бол явсан. Нэгэд хоёрт би бол таарт багаас нь хэлжсэн. Би ганц хүний цалингаар чи бид туруу явж хаад өнөөдөр хоолтой хоолсон, хонсон гэдэг үү юу байхгүй мэдээж. Би бас тодорхой хэмжээний боловсралтай цалин өндөртэй байсан болохоор хоолсон бол хонохгүй. А тиймээ тувтан ээж нь тарган хоньны махаар
өөдрөөгөө тэжээгээ дэж бол чадаагүй. Чадахчгүй. Өдөр болгон тархан өнний мах худалдаж аваад тестээр нэр фөө ингээ татга дүрэн чихэж юмс амттангаар идэж чадахгүй. Тэгэхээр зэр би таяр юу хэлдэг вэ? Саяар санжил байгаа. Юу хэлдэг байсан бэ гэхээр зэр хүн тархан өнний мах идэж өссөн нь гол биш. Тархиндаа юу суулгаж, юу мэдэж өссөн нь голоо. Чухлаа. Ингэж хэлдэг байсан, ингэж таарыг хүмүүжүүл, а ингэж таарыг их ном уншуулдаг, тэ юу ч сурсан гэсэн таарт л үлдэн, таараас хинч толгоонд ч сурсан юм суг татад булаагад авчихгүй. Өнөөдөр гинтхэн таар аагүй болдогтойгоо адилхан гинтхэн нэг өдөр ээжгүүч бас болно шүү дээ. Тийм учраас таарыг тийм үдэн барьцаалтахгүй хорвоод үлдэх ёстой авч явахаар үлдэх ёстой гэдгийг би өөр аяггүй сайн өөрөө ч ойлгосон таарт ч бас ойлгож ийсэн хар байгаас чинь ингээд би бүр одоо чиний дүү чи одоо Солонгос магистр хамгаалчаад өндөр хөгжилт орны том эмнэлэгт ажиллаж байна. Тэрэнд бол би бүр 5 6 дугаар ангиас байгаас нэхэд өөрөө нэгтлэн бодохыг ажлыг гэртээ авчир чихтэй компьютер дээр шивүүлдэг гэсэн байхгүй чи юм хурдан шивээс сур. Тэ ингээд А үсэг ин Б үсэг ингээд аяг тэгэл ингээд ингэсээр 9 10 дугаар ангид орохтой миний зарим ингээд юмнуудыг Excel-ээр санхүүгийн програмыг хийчдэг болсон би гэр цаасар яагаад тэр зэрэг юу ч болж болно а тэгэхэд чи бүх юмд бэлэн байх хэрэгтэй мэгтэй хөвгт учраас а тэгээд би даяр одоо айгуу сайн санаж байгаа яагаад тэр зэрэг би өөрөө байр гэрлийнхээ мөнгөийг а өдөр гадуур ингээд тушаадаг уур уу дулаан цахилгааны мөнгө зөнгөө би бүгдийг таарт бодоод өгчдөг гэсэн таар яг байрны мөнгөийг хаан тушаадгүй цахилгааны мөнгөийг хаан тушаадгүй гэрлийн мөнгөө хаан тушаадгүй бүр жоохон байхасаа эхлээд өөрсдөө тушаадаг гэсэн шүү дээ тушаагаад явдаг гэсэн яагаад тэр зэрэг тэр чинь миний бодолтой би юу гэж боддог гэсэн гэхээр зэр банк санхүүгийн байгууллага гадны байгууллагатай багасаа харьцаа сураг. Одоо тэр ингээд жижигхэн асуудал гэж хүмүүс бодож магадгүй. Гэхдээ банкд мөнгө тушаахын тулд банкны орлогын ойрдор банкны мэдүүлгийг яаж бүгэлдгийг нэг буруу бичиг банкны ажилтны чи буруу бичлээгээд ураад буцаагаад бичиг хоёр дахь төрөө зөвл бичиж сураа штэ. А тэгж мэгж би бас өөрсдөө чинь үлгэрлүү ингэдэ дандаа хийдэгдэг байлаа. Одоо тэгэд би одоос бодотгоо штэ. Чамайг нэг дугаар ангид байхад би цалингаа авчраад чамд өгчдөг байсан. Чи яг ингэ тэмдэгтэр дээр ингэ авах юмнуудаа ингэ өнөөдөр талх авсан бол талх тедэн төрөг гээл ингэ ягт хэзээ би бүх цалингаа чамд өгөхгүй штэ. Яг гэр дорнд хэрэглэгдэх хэмжээний мөнгийг чамд өгөөд би зөвхөн ажилтаа л явдаг. А чи тэр тэмдэгтэр дээр бүх ингэ мөнгүүдээ мөнгөөр ингэ будаа 1 кг тедэн төгрөг талх нэг ширхэг тэдний төгрөг гэдэг нэг бичээл яваад тэгэд надад дэж одоо мөнгө дуусчаа гэж дэвтрээ авчирч үзүүлээ хариут мөнгөө үзүүлээд мөнгө нэмж авдаг. Эн чинь юу харуулдаг нөхөсөр хизээч мөнгөтэй харьцахад газардахгүй болох сургаж ирсэн багхгүй юу? Тэ? Биш та одоо тэр нөгөө дэлгүүрийн ихч чинь ингээд намайг орохоор бүр таньдаг болсон байсан шүү дээ. Тэ? Одоо тэр налахын тэр дэлгүүрийн ихч чинь одоо хэрн ингээд байгаад би бүр багаасаа мэддэг байсан шүү дээ. А тэгэд энэ нар эн чинь юу харуулж байна өөрөө юмтэч ямар ч одоо асуудал юуч тулгарч болдгийм гэдгийг биеэрээ үтсэн учраас юуч тулгархад мөнгөтэй харьцаа сурга. А дэлгүүрээс ороод юм аваад сурах. А бас тэгээд яг хэв хэзэр ээжийн мөнгөийг чи барьж байгаа юм чинь одоо хамаа замбараагүй урж болохгүй яа гэдэг нь одоо яг 50 төгрөг үлдлээ. Эн чинь ээжийн цалин тэдэд буун энэ 50 төгрөгөөр би манагийн бид гурав энэ эндний үр дэл хүртэл итгэхийн бэ гэдгийг чи мэдчихэж байгаа учраас чи надаас илүү тотоо мөнгө нэлхиж намайг зоохгүй. Тийм учраас ингэ чамд өгчдөг гэсэн байхгүй юу? Йоо ямар аймар би одоо л мэдчихээ. А тэгсэн чи нэг өдөр ингэ бохгүй бичсэнээс байхгүй юу? Зөв тэмдэгч яг бох гэ 25 төгрөг би тэрийг аягүй сайн сайн шин юу вэ гэдгэс чи туул надад мөнгө байгааг мэдээд бохавн гэдэг дэлгүүрийн шалан дээр уйлээд тахлаар зэрэг би туул бох авч гисэн би өөрөө ч ажиллаагүй нэг их ширхэг бох авсан тэр нь 25 төгрөг багхгүй юу тэгс чи туул дэстэй нэр гээд гүдийг муха царайлаад нэг мөнгөнөөс мөнгө идсэн ганц хүн чинь буруутал болж байгаа шүү дээ өөрөө буруу ажил хийсэн гэдгийг мэдж байгаа учраас тэр чамайг надад нөө мөнгөө үзүүлээд тайлбарж чад туул тент гүдийг муха царайлаад ээж одоо загнах хотоо гэсэн шинжтэй харж мараад бид нар тэгэхээр зэрэг туулаа дахиж юм зардлаас идэв гаргаж юм авч болохгүй шээ. Агаад нь гэргийнх нь бүх мөнгө агаагийнх нь энэ дэвтэр дээр бичиглээ. Энэ мөнгөл дууслаа чи 3 уйлсан шүү гэдэг. Тэр
За гэд ойлгож байгаагүй. Тэгэхээр тус сургуульд ороагүй цэцэрлэгийн хөөгд. Тэгээд би ингээд энэ мөнгө л агаагийнханд гарт байгаа. Энэ мөнгө л дууснаа чи бид гур өлсөн шүү. Гэт. А тэгээд ингээд тэгэд их багаса ингээд бод тэгэл чи 3 4 дугаар ингээд ороод туулын 1 дугаар ингээд оронгууд тууд мөнгө өгдөг болсон шүү дээ. Тэ чи нөгөө хүүхдээ ордон гэж завгүй. А тэгээд туул чи ясна нэр яах вэ гэхээр зэр манах төрөвд хоролт байсан юм чи нөгөө одоо яг нөгөө юу бөмбөр гэж захтайч нь очоод аас туулыг бөмбөр захайхын бүрээстэ амтахгүй яагаад тэгэхээр зэр манад туул очоод нэг ширхэг лов нэг ширхэг манжин гурван төмөс итэр мөний шаналгаатай юм тавддаг гэсэн чинь нөгөө өдр өдрийнхээ юмыг жоох жоох нараа авч мөнгө хэмжиж байгаа. Өөрө тэмчинээсээ тэг ганц бохны мөнгө гаргаж авдаг гэсэн чинь тавын га маны мөнгө гаргаж авдаг гэж. Тэр нөгөө бас нэг хаан өгш ингээд нэг хүнснээ дэлгүүрээд хэлсэн шүү дээ. Тэднийхэн бол туулыг бас бүр амдаг. Бүр амдахгүй жоох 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 юм авдаг гэсэн ядаргаатай гэл тий. Тэгээд төцнийхэн бас төцнийх хэрэгтэй. Тэгээд ерөөсөөс туул үгүй манай би хоёр төмс л давна. Хариултанд нь тий маван тэгэ нэг тулах тэгсэр хагаад айгүй мөнгөнд тооцоотой юм дэг чамбай яад гэхээр ерөөсөө ингээд юугүй болох сургаж байгаа байхгүй. За ингээд тэгсэн чинь яад эсэргээрээ яасан гэхээр та хоёр төгсөө туйлаа солонгос руу сургууль явсан чи би байр гэрлийнхээ мөнгийг хаан тушаад гин би мэдхгүй болсон байсан гэж байна. Тий туул руу уцалт туулаа минийхөө гэрлийн мөнгийг хаан тушаад гин цахилгааны газар нь юу нэ эрч хүчний газар нь хаа байдгийг гэж туул надад зааж өгч гэсэн байхгүй. Тэр хүртэл би ерөөсөө тайрт мөнгөө өгчдөг, тайр бүгдийг зохицуулчдаг. Чи эргээгээд би өөрө ганцаараа болсон чи юугаач мэдхгүй болсон. Тийм л инээдтэй, инээдтэй биш. Эн чинь өөрөө яг амьдралын ингээд тий хар багаасаа мөнгөтэй зөв харьцаад амьдрал гэдэг чинь ингэж явдаг гэдгийг тайр өөрөө өөрөөр нь ухааруулад амьдралд хөл алдахгүй олон дотор тий ингээд өөрийнхөө нам балтахгүй бие тааж авч явах тэмэл ухааныг би өөрөхөө л одоо философор тий гэж олж тайрыг хүмүүжүүлсэн миний хамгийн гол одоо зарчим бол хүүхдийг гитцийг нь тэжээгээд байхаасаа илүү талхийг нь тэжээж зөв хүн болгосчих юмсан гэсэн бодолтой л явж ирсэн хүн. За тэгэхээр энийг сонсож байгаа улсууд маань бас нэгийг бодож хоёрыг дунгааж байгаа байх. Бас энийг сонсож байгаа аав ээжүүд маань бас одоо миний ээжийн хэлсэн энэ зарчмыг бас нэг амьдралдаа хэрэгжүүлээд үзэхэд болвол илүүдэхгүй байх. Тухайн үед бол намайг байх, баг байхгүй нийгэм дүүгийн маань бас баг байхгүй нийгэм хоёр бол одоо байгаа нийгэмээс бол тис өөрлөлтөө. Гэхдээ бол энэчнээс юу харагдаад байна вэ гэхээр яг үүндээ бол бид хоёр бол яг ээжийн хилдэг бол бид хоёрыг бүр багаас нь одоо тав хүн сонссон багт нэр намайг нэгдүгээр ангиас нь эхлээл би яг одоо ингээд бүх юмтай ингээд хайрцсан. Тэгэхээр хүүхэд гэдэг бол нэгдүгээр ангич нэгдүгээр ангитахгүй 3 дугаар ангич хүн нэг 3 дугаар анги манайхан чи ингээд одоо ингээд хүүхдүүдэд хараад байгаа энэ нэг жоох юм байгаа. Энэ жоох ингээд тэр хүүхдтэй ингээд жоохн гэдэг нэрийн дор улам эвдээд идэх юм болов. А жоох хүүхдтэй яг л найц шиг нь яг л одоо үйжицуутан шиг нь те яг л ажил даалгаад яг л ингээд ингээд явах юм бол тэр хүүхэд бол бас ингээд арай зөв хүмүүч юм болов. Би энэ чэнэс яг таны яг наад ярьсантай адилхан энэ шивэдүүдийн хүүхдтэй хүмүүжүүлж байгаа байдлыг ингээд харахаар яг л таны наад мөрдөд байгаа юмыг л энд бас ингээ харуулад байгаа байхгүй байгаад байгаа байхгүй. Одоо жишээ нь энд шивэдийн одоо энэ 10 жилийн хүүхдүүд бүгд юутай карттай бэлэн мөнгөний карттай. За тэгээ карт нь 7 хоногийн лимиттэй байдаг. Аа тэгээд тэр ээж аав нь яг 7 хоногийнх нь тэр лимитнийхэн мөнгөөр картыг ингээ цэнэглээд өгдөг. Нөгөө хүүхд чи яг 7 хоногийн тэр мөнгөөрөө автобусныхын билетийг авна. Өөр бас хэрэгтэй юмнуудаа авдаг. Дутх юм болвол өөр юм аваа тутаачих юм бол тэр хүүхэд өөрөө одоо тэр 7 хоног дуусан дуустлыг тэрийг ингээ хариуцаад ингээл яг л ингээл өөрөө тэрийг нөхөө явдаг өөрөө тэрийг болгодог бүр ингээ багаас нь мөнгөтэй бол харьцуултгийн мөнгийг одоо мөнгөний үнцэн мөнгө гэдэг чи ийм хэрэгтэй байдим мөнгийг зөв зарцуулах юм бол чи өөрөө ингээ зөв одоо юм олж чаддгийн гэдэг юм ийм дэр бас ингээ харуулад байгаа юм аахгүй тий тэгээд бас нэг юм нь юу вэ гэхээр
эднийх ингээд нөх хүүхдтэй нөгөө нэг бас ингээд одоо ингээд манайхан ч ингээд тоглоом авч өгдөө штэ тий. Надад тэр тоглоомоор дамжуулж энэ хүүхдүүдэд нэг эд зүйлстэй. Одоо сая бол хоёул таа бүтээр бол нөгөө мөнгөтэй харьцах хүүхдтэй харьцах юм хэлчлээ тий. Тэгтэл тоглоомоор нь дамжуулж эд хөрөнгөтэй яаж харьцах уу? Өөрийн гэсэн эд хөрөнгөтэй болох ямар байдгүй, ямар хариуцлага үүрдгүү гэдэг тоглоомоор нь дамжуулж ойлголт юм билэ. Хүүхдүүд ингээд дэлгүүрт ороод тэм тоглоом авъя гэхэд чи манайхан чинь ингээд авч өгөөд нөгөө хүүхд нь жоохон тоглож байгаа л ингээд хайчдаг тий. А тэгэл машин аваад тэнгуч нь машин алуу болдог ч юм уу эвдэрдэг ч юм уу ингээд дараагийн машиныг аавчээсээ нэгдэг. Энд бол тийм биш юм билэ. За. Хүүхэд машин авъя гэдэг бол аавэ гэж яг асууд. Энд чиний сонголт мөн үү? Нөгөө хүүхд нь мөн гэл тий. Чиний тоглоом авах юм бол эвдлэхгүй, ингэхгүй, хайрлах үнэтэй ингээд ингээд авч авъя шүү гэдгийг хэлдэг нөгөө хүүхд нь. За окей гэдэг юм гээд бүр ингээ хүлэн зөвшөөрөөд бүх үүрэг хариуцлагын нөгөө юунд тэр хэрвээ чи нэг алдах юм уу хэрвээ чи нэг өвдөх ч юм уу яах юм бол чам дахиад энэ тоглоомыг авч үгүй нь бол чамд нэг л удаа авч өгнө. Яг тэгэхээр аав ээж хоёрын мөнгө тим юм гэдэг юм ойлгол. Тэнгүүч нөгөө хүч чинь тэр тоглоомд айгүй үнэж хайртай тэр тоглоомд эзэн болж байгаа. Яг энүүгээр нь өөрсдийн гэсэн хүүхдүүдэд энэ өөрийн гэсэн эд зүйлс өөрийн гэсэн одоо готолох хувтаас өөрийн гэсэн эд юмда ямар арчаатай ямар гамтай болж байгаа гэдэг айгуус ойлгуулж өгдөг юм шиг харагдчихлаа. А энэ бас зөв. А би одоо яг та миний тэр үед таартай харьцажсэн тэр үед болохоор зэрэг таарын одоо эдний хүүхдүүдэд чи аяж аваа картын цэнгэлж өгдөг гэж тэр цэнгэлсэн мөнгөөр тэр хүүхэд өөрийнхөө хэрэгцээг л хангаж байгаа. Аа миний хувьд болохоор зэрэг гэр бүлийн хэрэгцээний мөнгө чамд яг тохирох хэмжээгээр нь чамд өгдөг. А чи яг бид гурван хэрэгцээнд зарцуулах вок, саван, буда, эсвэл чихэр, давс, мавс гэсэн бүгдийг авдаг. Яг тэгэхээр зэрэг тэр юу яасан хэзэр би гурван хүний хэрэгцээ нэг иймэрхүү байдаг. Энийг авбал, энийг авбал, энийг авбал одоо ингээд баримжаатай болоод энэ мөнгө тэт хоног хэрэглэн тэдий дээжийн цалин бол тэгн ингэн гээд тий ингээд айвуух тооцоодоо тэгэхээр зэрэг дэл сурж юмд мөнгө яадаггүй. А зарцуулдаггүй. А зарцуулаад ахарч гавтай мөнгөтэй ч байсан биш те өөр хэмээн. За тийм л байсны хүчинд одоо үдээ зэрэгтэй а текстний тэгээд би одоо энэгээрээ бас одоо таарын мөнгөтэй харьцахад их одоо хашир сайхан одоо тооцоотой болгож сургаснаасаа илүүгээр таартай яг амьдралаа нэг нөгөө ингэж яриад амьдралтаа татан оролцуулаад ингээд нөгөө нэг ээж бол ингэж энэ амьдралынхаа төлөө ядарч ээж мөнгө олж гээд битэр төлөө ядарч явж гээ нэтэр гэдэг өөрсдөр чинь биеэр чинь мэдрүүлээд ингэснийхээ ингэж өсгснийхээ аж хавьяг би отоо сайн ойл үзлээ. Яад гэзэр чи бид нар чинь энд би бол одоо энэ Швед улсад ирээд 8 сар шахам яг имлэгт одоо сайнтай муутай хэвцсэн. Аа гисхэнт орж исэн үжиж исхэнээс гадуур байсан ч үгүй би хэвтэр тэргэн цэртэр байсан ч үгүй би энэ бүгд дээр одоо ингэж миний хүү намайг асраад яг цэтэр 8 сар надтай эмнэлэгт ноцолцсон. А тэгэхэд бол Шведийн тэр эмч сувилагч асрагч бүгд ингээд гайхаад тий яагаад ингээд тий асрагчийн хийх ёстой ажлыг энэ ингээд танаа хүүхэд хийгээд чиний үүрэх ёстой проблемыг танаа хүүхэд өөрөөд ингээд таныг асраад байгаа юм бэ гэж асуудаг гэсэн тий бүгд хүмүүс гайхдаг байсан. А энэ одоо манай Монгол улсын, манай Азийнхны, манай монголчуудын эцэг гэхээ гэсэн сайхан сэтгэл, эцэг гэхээ асардаг гэсэн сайхан хүмүүжил бид нар бас Европын өндөр хөгжилтэй оронд байхгүй эцэг гэхийгээ гэсэн ийм сайхан сэтгэлтэй ард түмэн юм а гэдгийг одоо ёстой эмэлгийн бүх хүмүүст бол миний хувьд одоо нотолж харуулж өгсөн. Хэдийгээр хөгжилд буураа, ядуу буураа орны иргэд бит байлаа гэлээ гэхдээ бид нар бол эцэг гэхдээ ийм хүндэр халамжтай ийм их хайртай ингэж ээжигээ асарч чаддаг өндөр настанга гэдэг юм өстой бодтоор нь харуулсан шүү дээ читээр бол тий. Намаг бүр сүултэд ихсэн шүү дээ. Эдний энэ эмлэх чи бүр ин асарчаар ажил. Намаг чин гол одоо таны орон эмчлэлийн даавыг сольж молиол ингэх чи ингээд амар ингээд даав маавг нь хийгээл орон эмчлэлийн даавыг нь солиод таныг ус цасанд оруулаад ингэж ингэсэн бүр гайхаар чи юурээс энд ажилд ороо гэхэл тэгээд тэр өрөө мөрөө ингээл янцлаа л ингэж ингээл таныг авч гараад
тэрэн дээр түрээлнэ гэсэн чинь ингээд бүр ингээд хүмүүс гайхаад байдаг гэсэн чинь тийм. Тэгээд зарим ингээд яа нэг сувилагчтай гэж асууч би чамаатай ингээд хүүхдтэй уулзвалий манай хүүхэд намайг өвдгөхөд яг чамаа чамшиг ингээд ээжигээ асарж байгаа шиг асарх болоо би чамаад хүүхдтэй харуулъя эдрийг тийм. Эдний хүүхдүүд бол бүр гайхаад байгаа юм чинь. Үгүй яалаа гэж асарх юм чамааг асарчин газар өгөх ёстой асарх ёстой үсттэй гэж асууад байгаа юм чинь. Нэг тийм бас нэг ялгаа байна л та тий. Тэгэхээр зэрэг ингэж яг Монголд ч гэсэн бас ээж аваагаа асархгүй уусууд байна. А гэхдээ бид нар өөрөө өөрсдөө хүүхдүүдтэй эцэг гэхдээ хайртай байх, эцэг гэхээгээ асарх ёстой, хайрлах ёстой. Эцэг гэх нь үр хүүхдээ, үр хүүхдээг нь жоохон байхад нь эцэг гэх нь хайртай төсөгсөн, хайрын дунд төсөгсөн байхад эргээгээд тэр хүүхд эцэг гэх рүүгээ хайрыг л түгээн. Хүн ерөөсө хайр нэгнээ сүүсэд нөгөөдгөрөөд түгж явна болохоос ш гинтэн ургаад гараад ирдэг зүйл биш. Хүн хайранд ард дэлмэл өсдөг. А түүнээс хоолн дээр биш. Тэ хүний гизэг затгаад байвал эцэг гэхтээ хайртай болчдгийг биш юм байна. Ерөөсө бүхтэйгээ хамгийн дотно хамгийн найз хамгийн хүүхдүүдтэйгээ хайртай ээж нь байвал эргээгээд ээжихээ одоо үр хүүхдээсээ буцаагаад тэр хүүхдтэй түгээсэн хайраа буцаагаад авч болдго юм байна гэдгийг би одоо ста мэдрээл жаргаа сууж байна. За за. За ингээд өнөөдрийн та бүхэн подкастын түрээд өндөрлж байна. Тэ өндөрлөхөөс өмнө би бас манай монголчуудаа манай монгол хүмүүс бид нар хэдийгээр хөгжилд ядуу буура бид нар ядуу буура орны ард түм мартын мэтэр гэдэг нэг олон цол гоншин өөрсдийнхөө өмнө тавихаас өмнө бид нар бол хэдийгээр хөгжиж ядуу ч гэсэн сэтгэл сайтай ард түмний эд үр удам юм байлаа шүү гэдгээрээ бас дотроо өөрсдөөрөө бахархах ёстой ард түм юм байлаа шүү. Бид нар бол эцэг эхийг асардаг, өндөр дээдсийн үгийг сонсдог хүний үгэд бас үгэнд нь ордог. Одоо нэг жоохон залуучаа жоохон цэдэггүй мэддэггүй болчих гээд байгаа болохоос биш. Гэхдээ цөөхөн хувь нь ихэнх нь ээж аваагаа асард. Одоо энэ ингээд төвчлөттэй энэ шивэд орно. Хитэгэр хар ажил хийгээд хар буур ажил хийгээд ингэж байгаа ч гэсэн эдгэр маань хөрстө хөрх юм таван төрөг болохоор эцэг гэрүүгэл явуулдаг. Эцэг их маань одоо эм тариага дутж байгаа тэгж байгаа болоо ингэж байгаа болоо гэдэг. А тэгвэл Европын орныхан эцэг хөрөөгөө мөнгө явуулдахгүй шүү дээ. Ягаад гэвэл тос тустай тооцоотой бие даац эцэгхээ буцаад эцэг хөрөөгөө мөнгө өгнө гэдэг ойлголт ч баг байхгүй шүү. Тэгвэл бид нар яаж юм энд жоохон таван төрөг болохоор ээждээ бариад төрн. Жон таван төрөг чи бол над дээр бариад төрн. А хол байгаанууд нь ээж рүүгээ илгээмжээр явуулна. Ээждээ нэг хямтарсан ч болтгоно. Өвдөг гутал гарахад ээждээ аавда гутал аавна. Ноосон цамцч болохно явуулна. Бид нар ийм сайхан сэтгэлтэй ард түмэн юм байлээ шүү. Ийм сайхан сэтгэл бол мөнгөөр химжээлдэшгүй, оюунаар ч юугаар цолжгүй бас биднээсээ үнэт капитал. Ягаад гэвэл Монголд бас өө эцэг хээгээ ачилдаг. Өндөр дээдсийн үгийг сонсдог. Одоо кинон дээр солонгос улсууд яаж ах эгчийнхээ үгийг орж ингэж сонсоод бүхэлдээд иддэг үлээ. Тэр нь баг брэнд болсон байгаа шүү дээ. Япоочууд яаж бүхэлдээд нь баг брэнд болсон байна шүү дээ. А тэгвэл манай монголчууд эцэг гэхээгээ асардаг, тойгодог, тэднээсээ үр өгөөж тусалдаг. Энэ бас биднээсээ бас нэг брэнд чанар юм байлээ шүү. Энэ чанараараа бид нар бас танигдах болцоотой юм байна шүү. Энэ чанараараа танилцах болцоотой. Энд биднээсээ энэ сайхан чанар Монголд гэсэн хүний брэнд чанар бас байж болох юм байлээ шүү гэдгийг би бас арсан байхгүй юу. Одоо хоёулынгийн нөгөө ярианы ихэнтэй нөгөө Чингис хаан гэлт ихлээр бид нар өнөөдөр яг Чингис хаанаараа л дэлхийд бахархаж ярьж байна. Хүмүүс бидний Чингис ханаар л ойлгож байна. А эргээгээ тэр ойлгосон усуд Чингисэр би яг юугээр нь бахарх вэ? Юу нийцсэн бэ гэж асуухаар бид нар хэлэх үггүй болчиход байна шүү дээ. Яг энэ үн шиг бид нар тэр Чингисийг өнөөдөр Монгол хүн гэж тэгэнгүүтэл Чингис биш. Монгол хүн гэнгүүтэл ээж аваагаа асардаг. Ах ихчээ хүндэлдэг. Өвөг дээдсээ сонсдог. Ийм мундаг ард түмэн шүү гэдэг сэтгэхүй тий. Би биндээ хайртай идэмсэг ард түмэн шүү гэдэг нь манай Монгол хүмүүсийн брэнд байх. Брэнд болох. Одоо Япон хүн гэж тэгэхэд чинь Солонгос хүн гэж чинь бид чинь ингээд шууд ингээд толгойд ингээд тий. Ингээд ямар нэгэн хүн биш. Т
тэр хүмүүсийн үйлдэлүүд нь ингээл орж ирээл тэр ингээл хадгалаа. Энд ч бас яг японочдыг үнэхээр ажилд гаргуу цаг яс барьдаг гэл ингээл германчууд гэлт хэч бас ингээл те мундаг ажилтай чанарыг ирэх юм бэлдэг гэтэр гээд ингээд дандаа нэг хүмүүсийн одоо тий хийдэг үйлдэл зан чанараар нь тухайн тэр улсууд ингээд тодорхойлж гаргаад манайх болохоор ингээд Чингис гэдгээрэл манайх ингээд одоо тэр Чингисийг юусе ярих ха боли зүгээр Чингис Чингис гэж худаа хасаа цээжэд дилдэл худаа хасаа өнгөрөөр Чингис гэдэгэд нэг л гэхэл цээж өргөл амгчих гээд юунд ч амгчаад байгаа юм бүү тэрэн дорвол те юусе бидний илдэмсээ ээлдэг гэдэг эцэг гэх өрөвдөг ийм сайхан цан чанартай энүүгээр л дэлхийд танигдээ ийм сайхан зүгээр бахархалтай ард түмэн шүү гэдэгээрээ тэгээд бид нар одоо эвтэй байдаг ард түмэн гэдгээрээ дэлхийд таних одоо бид нар гэж хятадд гэдэг аа муу санаатай ерөөс хятад хязгаар муу санаатай гэдэг нэг ийм брэнд байна шүү тэгвэл бас манай монголчууд тийм биш ард түмэн юм шүү өвдөө твцэн эцэг гэхээ асрамжийн газар аваач гэхгүй өөрөөсөө асраад за ёстой асрахын дээр асарч хагаад үнэхээр өвчний өмнө өвдөг сөхрлөө бол одоо ингээд насан утгыг оллоо гэхэд өдөж мордуулдаг сайхан заншилтай ард юм бэ. Эднийхэн бол яаж ин өндөр ерөөсөө ингээд чивтер 7-8 сар өстө өвхөл амьдралтай тэмцээд эмлэг тэмцээд хажуу хавирганд настаа өсөв. Зөндөө сурч байгаа шүү дээ. Нас урчж байсан өндөр настаа өсөв зөндөө өсөв. Тэтэр дээр ямар усууд эргэдэг үлээ. Эргэлт октоос байхгүй шах уу. Тэгэл ингээд эмнэлгийнхэн асраад тэгэл их өндөр настай нэгэл ингээд эмнэлэг байж байгаа. Тэгэхээр хүмүүс нэг цонхоор хараад тэгээд цонхоор хараад ингээд байж байгаа. Тэгэл хагас бүтэсээ болохоор бас яах вэ? Нэг ийгээс нэг ганц хоёр байрныхаа нэг эмгэн эмгэн эргэж тойрох жишээний ийм ингээд ганц ардмал ийм төд манахаа яаж зууралдаа цонхоорлдоо эмнэлэгтэй зүгэрс ингээд татчихнаа байгаад. Өрөө хөгтүүдээ дагуулж ингээд эргэл тэг. Эргэл тойроод өстэй ингээд ингээд ийм сайхан сэтгэлтэй агуу сэтгэлтэй ийм энэ ард түмэн гэдэг гэрэл брэнд болмоор санагцсан. Үнэхээр биднээсээ эцэг эхээ гэдэг сэтгэл бол дэлхий таач байхгүй брэнд одоо ийм сайхан сэтгэл юм шүү гэдгийг л бас мартаж болохгүй. Дандаа ингээл муу муухай хөгжил даруу тэггүй чаасан гэхгүй чаасан биш. Биднээсээ ухт нь бас тэр сайхан сэтгэл байдгийн биэлдэл шүү гэдгийг хэлдэг. За та бүхэн өнөөдөр яриа үнэхээр үр өгөөчтэй гой яриа боллоо. Төгсгөлд нь та бүхэн ямар гой шийдлийг олвоо те монголчуудаа би бүр дахин хэлмээр байна. Монголчуудаа бүтээрийн подкастыг, дөвшөөгийн подкастыг сонссон бүх монголчуудаа бүр анхаарал дахиж хэлье. Бүгдээрээ дэлхийд Чингисээрээ нэг танигдсан. Тэгвэл одоо энэ цаг үед бүгдээрээ дахиад Монгол гэдэг хүнд Чингис биш. Монгол гэдэг хүн бол түрүүний миний ээжийг гаргаж ирсэн. Тэгээ эцэг ихээ асардаг, өвөг дээдсээ сонсдог ийм мундаг ард түмэн шүү гэдгээрээ бүгдээрээ дэлхийд брэнд болж танигдъя. Энэ тэгж танигдахын тулд сонсож байгаа хүн та хүртэл энд бас үүрэг оролттой байгаа. Та хүртэл энд хичээгээрээ бид өнөөдөр гадны улсуудад би Чингисийн Монгол гэж хэлэхээс илүүтэйгээр би бол эцэг ихээ хайрлж халамжилдаг дэлхийн хаач байхгүй ийм сайхан сэтгэлтэй ийм монгол хүний нэгэ гэдэг юм аа л сайхан тайлбарлаж бид нар ярих юм бол тэр усуд биднийг ойлгоно. Нэр үнэхээр би нүдэрэ харж ирсэн. Үнэхээр энэ бэйжиг асраа 8 сар ингээ эмлэгт ээжүүдээр ингээ амьдрахад тэнд байгаа сүвлэгснэр тэнд байгаа бас давхар ингээд хөвтж байгаа ээж өвөө эмээнэр ингээд бүр гайхаад энэ чиний хүүхэд юм уу гэд бүр гайхаад ирсэн шүү дээ тий. Тэгэхээр бид нар энийг л брэнд болгох хэрэгтэй юм байна. Тий. Яста яг эн чин сайхан ийм сайхан сэтгэлтэй эцэг гэхээ бид нар ингээд өндөр настай эцэг гэхээ хизээч үрж аваачиж уулын таяхгүй хизээч үрж аваачиж асрамжийн газар хаягдахгүй өгдөггүй ийм ингээд зурлацсаар байгаад эцэг нь үздэг ийм сайхан сэтгэлтэй ард түмэн шүү. Энэ бол биднээсээ дэлхийг танигдах брэнд шүү. Жижигэн ч гэлгүй брэнд ийм сайхан чанар шүү. Энэ бол жижиг чанар биш юм байлээ шүү. Агуу том сэтгэл юм байлээ. За ингээд битэний подкастыг ойлгож сонссон танд маш их баярлалаа. Дараагийн подкастаар дахин уулзъя. Баярлалаа.